Аримын төрөө үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. 4 шар кабелийн телевизээс тайлбар хийлээ. Өглөөр шинэхэн гар зураг шүлгийн уралдааны шагнал гардуулах үйл ажиллагаа боллоо. Элемент компани гэр хорооллын хог тээвэрлэгээ зогсоолоо. Улаан сумын засваргын тамийн газраас маягтын төрөөсөж 12 багийн хогийг тээвэрлээ. Олон улсын хүмүүнлэгийн байгууллагаас хэрэгс суманд 10 сая төгрөгийн гадуун трах тоног тохиромж гарлууллаа. Их хурсын баярын өдөр Улаан сумын 115 их алдар тэхийн одонгор шагнагдана. 6 дугаар сарын 1-нд цэцэрлэгийн насны хүүхдийн үндэсний мөхийн барилтаа болно. Хүүхдийн баярыг өгсөн онцгой хямдралтай урамшуулалтаа худалдаа эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Эхний мэдээ танилцуулъя. 4 шар кабелийн телевизийн сувгууд тасалдсанаас үүдэн иргэд хэрэглэгчдийн эрх ашиг хохирдог. Манай телевизэд 4 шар кабелийн телевизийн сувгаар эфирээ дамжуулдаг бөгөөд тухайн компанийн төлөөллөөс яагаад тасалдсан талаар тайлбар мэдээлэл авсныг хүргэж байна. 4 шар кабелийн телевиз үе тасалдах явдал гардаг ч ихэнхдээ шилэн кабелийн гэмтлээс шалтгаалдаг гэдэг тайлбарыг өгдөг. Тэгвэл энэ удаад тус компани сүүлийн үед сувгийн өөрчлөлтийг хийж байгаатай холбоотойгоор тасалдсан гэх тайлбарыг өгч байна. Тодорхойлбол үндсэн 98 сувг дээр малчин телевиз болон кино сувгийг нэмснээс сувгуудын байрлал өөрчлөгдөж тасалдахад хүрчээ. Тэгвэл хэрэглэгчид заавал сувг хайлгаж байж үндсэн 100 сувг орж ирэх юм байна. Сувг яаж хайх талаарх дэлгэрэнгүй тайлбарыг хүргэж байна. За бид нэр сувгийнхаа өөрчлөлтүүдийг сайхнаас хийсэн. Ялангуяа хэрэглэгчийн хүсэлтээр малчин сувг алга болчлаа. Малчин сувг зумаар байна гэсэн хэрэглэгчийн хүсэлтээр бид нэр бас хилэн кабель авч ирсэн малчин сувг маань цаанаас алгаж авчихсан. Тэр өөр гадаас малчин сувг дээр нь туршилтын кино сувг гэдэг ингээд хоёр сувг Монголоор ирсэн нэмж өгсөн байгаа. Сувг нэмснээс нийт одоо 100 сувг болж нэг хууч орон нутгийн саама MBC-ийн байрлал жоохон нэг сувгаар одоо хаашаа гүйсэн өөрчлөгч учраас тухайн хэрэглэгчид бол ахин хайлахгүй гарахгүй болсон байгаа. Тийм учраас хэрэглэгч болгон өөрийнхөө зургатан дээр хүлээгч дээр ахиж хайлгаж нийт 100 сувг бодож үзэх боломжтой болсон. Ингээд би ахиж яаж хайлгахаа зааврыг тавьж хэлье. За ингээд меню дарлаа, инсталляшн гарч ирлээ, ахаа дарлаа. Пассворд нь 4 тэг. Тэгээ 4 удаа дарна гэсэн. За авцаач дээр очино. Авцаач дээр очингууд ахаа дарна. Нэгүүд нь yes no гэж гарч ирнэ. Нөгөө дуу нэмж чаддаг ууршаа yes бат ахаад дарна. Ахаад дарна. Тэнгүүд ингээд хаагаад эхэлнэ. За ингээд хаагаад эхлэнгүүд нэ ТV хараад бай гэж байгаа. ТV-гийн юу одоо манай ТV гэдэг маань одоо нийт одоо сувг гэсэн үг. Энэ сувг маань одоо ингээд хаагаад нийт 100 сувг орж ирнэ. 100 сувг орж ирсний дараа өдөртийнхаа нөгөө талын менюгийн эсрэг талын exit гэж тавьж байгаа. Энэ exit гэдэг тавчийг дарангууд 100 сувг хаагаад гарчихна. 100-аас хойш ингээд хайх юм бол 100-аас хойш манай яг арын давтамж дээр одоо холбооны кабелийн сувгууд явдаг байгаа. Тэгэхээр 100-аас хойш болохоор холбооны сувгуудыг хаагаад давхар хайчдээ. Тэгэхээр энийг хайлах шаардлагагүй. Холбооны сувг давхар хайлахныг бол 180 сувг болчихно. Тэгээ 180 сувг болохоор одоо 100-аас хойш холбооны сувг дээр очиод холбооны сувгууд гарахгүй харалцсан байгаа. Зөвхөн нэр байгаа. Тэгэхээр 100-аас хойш сувг дээр очиад уцаад одоо манай 100-аас хүрэх одоо 4 шагийн одоо сувг дээр очихоор харалж чадгачаад байгаа. Нэг хоёр өөр систем, хоёр өөр давтамж дээр байгаа учраас. Тийм учраас хүмүүс нэг харлаад алгацдаг гэдэг байгаа байхгүй. Тийм учраас ерөөсө 100-аас хойш бол сувгаас олох шаардлагагүй. 100-аас хойш хайлах шаардлагагүй. Хэрвээ ингээд харалж алгачаад байвал юу яах вэ? Энэ одоо гарахгүй байгаа одоо чинь одоо энэ манайх 100 сувгаас зөвхөн ихний Монголын үндэсний телевиз одоо байнгын нээлттэй гарч байгаа. Тэгээд Монголын үндэс гараад бусдын гарахгүй байна гэсэн тийм хүмүүс хэлээд байгаа. Тийм учраас гарахгүй байгаа 2 дугаар сувгийн одоо UBS ч юм уу 3 TV5 ч юм энэ сувганд тавьж агаад одоо өдөртгаараа сувган дээр тавьж агаад энэ зургтынхаа уртлын нөгөө тэр дижитал кноп байгаа. Унтраж ясаадаг. Зургтыг энэ удирдлагын юу хүлээгч тэр хүлээгчийн товчоор унтраагаад саачна. Одоо ингээд 100 сувг боллоо. 100 сувг болонгууд нь ихсээ товчоор дараа гарчихна. 100 сувгаас хойш хайлгаа байхгүй. Тэгэд ингээд ороод ирж байгаа. Хэрв сувг хайлгаж чадахгүй байгаа хэрэглэгчид 4 шар компанид хандаж дуудлага өгснөөр сувг хайлах үйлчилгээг авах боломжтой юм байна. Манайх засварын хоёр манчаартай бид нэр тухайн айл одоо бид нэр хийснэг одоо манчаарийнхаа үзэгч байгаа. Тэг хүн одоо тухайн манчаар руу яриад хаягаа заагаад өгч манай манчаар очиж шууд үдийн цасаад дэнцлээд өгч шаалгаад одоо оруулах боломжтой. Манай хоёр чиглэлд хоёр манчаар байнга өдөр тутам ажиллаж байгаа. Тэгээд бид нэр одоо зарим нэг
Хүмүүс энд авчираа тайлбарлаад төгөлөд авч байна. Харин нэг манай тасрын мөнчөөр дэвж аз дээр нь засч өгж байгаа. Дөрвөн шарга кабелийн телевиз цаашид техник технологийн хэвийн ажиллагааг бий болгохгүй бол 2000 гаруй хэрэглэгчдийнхээ мэдэх эрхэнд халдаа зогсохгүй эдийн засгийн хохирол учруулж байгааг хэрэглэгчдийн төлөөлөл хэлж байсан юм а. Дараагийн мэдээ. Үндэсний томоохон үйлдвэрлэгч Овс хүнс компани нийгмийн хариуцлагын хүрээнд хүүхдийн баярыг тохиолдуулан өглөөөр шинэхэн гар зураг шүлгийн уралдааныг Улаангом сумын 7 сургуулийн 1-ээс 12 дугаар ангийн сурагчдын дунд зарласан бөгөөд өнөөдөр тус уралдааны шилдэгүүдэд шагналыг нь гардуулна өглөө. Эрүүл хүнс аж аргалын эхлэл ураатай үндэсний томоохон үйлдвэрлэгч Овс хүнс компани улс орон даяар нутгийнхаа хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулаад зогсохгүй нийгмийнхээ сайн сайхны төлөө олон төрлийн арга хэмжээг зохион байгуулдаг. Үүний нэг нь хүүхдийн баярыг өгдсөн өглөө бүр шинэхэн сэдвт гар зураг шүлгийн уралдаа юм. Энэ уралдаанд нийт 240 гаруй бүтээл ирснээс 50 бүтээлийг шалгаруулж эзэд нь шагналыг гардуулна өглөө. Мөн энэ үеэр 20 азтан тодруулж нэрийн бүтээгдэхүүнээр шагнасанаас гадна 200 хүүхдэд баярын өдрийг тохиолдуулан өөрийн компани лого бүхий шаарыг бэлгэллээ. Тэгээ хүүхдүүд маань үндсэндээ энэ зураг шүлгийн уралдаанд маш бүтээлчээр хандсан авиаслаг 200 гаруй зурагчийн бүтээл бол үндсэндээ ирсэн. За энэ дээр үндсэндээ 240 гаруй зураг шүлэг бид нар шалгаруулсан байгаа. Эндээс өнөөдрийн байдлаар бид нар нэг 50 гаруй хүүхдийг үндсэндээ өргөмжлөл, мөнгөний шагнал, гарын бэлэг оролцсон бүх хүүхдүүдэд бид нар компанийн нэрийн бүтээгдэхүүн, за Овс хүнс логотой шаар бас хүүхдийн баяр болж байгаа учраас бас ардуулж өгч байгаа. За Овс хүнс компани маань Увс аймагтай болон Монгол улстай тэргүүлэх үйлдвэрүүдийн нэг. За тэгээд эрүүл хүнсийг бас Увс аймгийнхаа болон Монгол орныхоо хэрэглэгч нартай хүргэхийн төлөө ингээд ажиллаж ирдэг. Тэгээ өнөөдрийн арга хэмжээд хүрэлцэж ирсэн нийт сурагч дүүнер, за тэдгийн эцэг эхчүүд, багш сургууль хүмүүжүүлэгч та бүхэндээ бас сурлагын өндөр амжилтыг бас хүсье. За 5 дугаар ангиас 12 дугаар ангийн сурагчид маань бас улсын шалгалт өгч байгаа. Бусад сурагчид маань бас анги дэвших шалгалтуудыг өгч байгаа учраас бид нар 11 цагаас өнөөдрийнхөө арга хэмжээг зохион байгуулад явж байна. За тэгээд удахгүй бол хүүхдийн баярын мэндийг бас бяцхан одоо хэрэглэгч нартаа бас хүргэе. За тэгээд хүүхдийн баяраараа сайхан баярлаад зуны бас одоо өдрүүдэд одоо өөртөө үр дүнтэй бас альжаалаа бас тайлж амархыг бас ингээд дүү нартаа бас хүсье. Тэгээд бүх одоо Овс хүнсийнхаа хэрэглэгч нартаа бүгдэнд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье гэж мэдчилж байна. Уралдааны шилдэг 3 бүтээлийн эзнийг тус бүрэн 450 мянган төгрөгийн үнэ бүхий ундаг дугуугаар шагналаа. Цэндаюушийн хувьд цогцлбор 1-р сургуульд сурдаг бөгөөд тус сургуулийн зургийн багш Балжнимын зургийн дугуйланд суралцдаг юм байна. Тэрээр зурсан зургаа ингэж тайлбарлалаа. Миний зургийн гол утга санаа нь болохоор энэ Овс хүнсийн бүтээгдэхүүн нэг эрүүл хүнс аж жаргалыг авчирдаг гэдгээр зургийнхаа голдоо энэ эрүүл хүнсийг хэрэглээд аз жаргалтай байгаа гэр бүлийг зурсан. Энэгээр нь болохоор харин одоо энэ Овс хүнсийн бүтээгдэхүүний жишээлбэл цэцэг нь болохоор амин дэмийн ашигтай энэ улаангом цэвэр усан болохоор хүнээвийн усны 70% эзэлдэг. Тэгээд энэ хэсэг нь болохоор нэг жилийн турш дөрөв улирал энэ Улс аймгаас энэ Овс хүнсийн үйлдвэрээс бүх сумуудад энэ дөрөв машин энэ тус-тусын үйлдвэрийн машинаар бүтээгдэхүүнийг хөргөдгөөр ийм гаргасан байгаа. Намайг цогцлбор 1-р сургуулийн зургийн багш Балжины багш нь бэлдвэрч энэ зургийг зурулсан байгаа. Энэ Овс хүнсийн ах эгч нартай энэ тэмцээнийг зохиож бидрийг чадрыг сорж энэ тэмцээн гаргасанд баярлсан талархснаа илэрхийлж байна. Овс хүнс компани хүүхэд багчуудын авьяасыг нэр нийлрүүлэх тал дээр тодорхой ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаагийн нэг тод жишээ нь энэ байлаа. Дараагийн мэдээ. Элемент компани 2016 оны 5 дугаар сараас эхлэн Улаангом сумын хогны менежментийг сайжруулах томоохон ажлыг эхлүүлсэн байдаг. Гэвч гэр оролтын аль өрхүүдийн хогийг сар бүр цаг тухайд нь ачиж тээвэрлэг өгөөсүүдэн иргэд байнга шүүмжлэлтэй хандж ирсэн.
Тэгвэл өнөөдрөөс эхлэн хог тээвэрлэлтэй тус компани зогсоож байгаагаа мэдэгдсэн юм. Тэгвэл цаашид гэр хорооллын айл өрхүүдийн хогийг хэрхэн тээвэрлэх ямар арга замыг эрэлхийлж байгаа талаар Улаангом сумын засаг даргаас тодруулга мэдээнд анхаарал хандуулна. За өнгөрсөн 7 хоногт бас олон нийтийн мэдээллийн хэрэгсээр би бас дэлгэнгүй тайлбар өгсөн. Аялмын компани өнгөрсөн 7 хоногт хогныхаа мөнгийг нэмэгдүүлэх ландфил дээр хийх байгаа талбай дээр сард 8,273,955 төгрөгийг сар болгоно өгөөч гэсэн хүсэлтийг тавьсан. Мөн өгч байгаа мөнгийг нэмэгдүүлж ард иргэдээ сурааж байгаа хураамжийг 90% хүртэл нь манайх авах хэрэгтэй. Ингэж ажиллаж манайх цааш бүрэн ажиллах боломжтой гэсэн бичгийг явуулсан. Энэ дагуу би элемент компанид холбогдох бичгийг явуулсан байгаа. Өнөөдрийн байдлаар элемент компани 10 дугаар багийг аваад маргааш зогсно гэсэн ам яриаг энд гүйцэтгэж байгаа гүйцэтгэх захиралтай хэлсэн байгаа. Тэгээд усад багуудын маань хог энэ одоо нормосоо даваад хэмжээ хязгаар хийсэн учраас бид нар өнөөдөр хамгийн газартаа гэрээ байгуулад баг бүр дээр нэг IT машин нэр ачуулахаар шийдвэр гаргаад одоо өнөөдрөөс эхэлжээ. Ерөн цаашид бид нар аймгийн засаг даргын зөвлөлд хэлцэх асуудлын төлөвлөгөөнд элемент компани оруулсан байгаа. Энийг ямар байдалтайгаар цаашид үргэлжлүүлэх вэ гэдгийг бид нар ярилцчихэж энэ дээр шийдвэр гаргах байх. Яг албан ёсоор элемент компани өнөөдөр манайх үйл ажиллагаа зогсоолоо шүү. Ийм байдалд учраас зогсоолоо гэсэн албан бичиг ирээгүй байна. Хараахан 5 сарын 31-ний өдөр хүртэл та нар ажиллаж тэрнээс цааш ажиллаж зогсоогооч гэсэн чиглэлийг өөрлөө өрөөс өгсөн гэдгийг гүйцэтгэх захирал ариун жаргал хэлж байгаамаа. Одоо нэг 2000 төгрөгийн асуудал байгаа. Тэрийг одоо зогсоох хизээ зогсоох юм бэ? Шууд автоматар дахиад 6 сарын 1-ээс бид нар ямар ч байсан 2000 төгрөгийг бол хураах уу гэдэг зүйлийг бол бид нар аймгийн засаг даргын тамгын газартаа засаг даргын зөвлөлтөй Улаангом сумын засаг даргын зөвлөл хоорондоо ярилцаад орон нутгийн чанартай компани байх уу эсвэл хүүх хүмүүс бас авна гэсэн хүмүүс байгаа. Энэ хүмүүст нь өгөх үү гэдэг асуудлыг шийдсэн дараа энэ асуудлыг шийднэ. Хүүхэнд нөгөө дахиад ийм асуудал. За хүүхэнд өгөөд дахиад ийм асуудал гарах уугүй гэсэн эрсдэлс байгаа. Бид нар бас энийг анхаарч байгаа. Хэрвээ орон нутгийн чанартай компани аж ахуй нэгж аваад ингэж ажиллах юм бол бид нар энэ хоорондоо ярилцаад одоо энэ эрсдэл нь энэ талдаа байгаа шүү гэдэг илэн далангүй ярилцаж энэ асуудлыг шийдвэрсэн дээр гэж бодож байгаа. Орон нутгийн компани шилжчихээр иргэд өөрсдөө ашигладаг байдаг. Иргэд өөрсдөө ашигладаг байдгийг бас гаргаж болно. За ландфилийг бид нар хийгээд иргэд ачих явдал нь иргэд өөрсдөө ачхаар замраагүй нааштай хогны чигт хөргөхгүй асуудал гарах магадлал өндөр байгаа гэдэг дээр л бид нар анхаарч байгаа л да. Тэгэхээр элемент компани бас төсөв санхүү дээр бол тохиролцохгүй удаад ингээд ажиллаа цуцалж байгаа маань гэрээгээ. Тэгэхээр одоо дараагийн орон нутгийн компани байгууллаа хувь хүнд шилжүүлэх юм. Ер нь одоо Улаангом сумын засаг даргын 5 газрын зүгээс эдийн засгийн одоо тооцоо судалгаа хийсэн зүйл өнөө яг төсөв санхүүнд хүрэлцэхгүй байгаад өнөөдөр хүч хөрөхгүй байна уу? Ямар шалтгаан нөхцөл байна? Техникийн хүчин чадалт нь байна уу? Энэ тал дээр хийсэн тооцоо судалгаа. Элемент компани бол яг 2 машинаар жигэд ажиллаад ландфилээ хийгээд явах юм бол энэ хүч хөрж байгаа. Яг энэ өнөөдрийн энэ их ашиг болохгүй маа гэж тодорхой хэмжээнд орон нутгийн судалгаа дээр ажиглахад энэ бол болж байгаа. Элемент компани бол техник дээр анхаарахгүй байна. Хүмүүсийнхээ ачаалт хийж байгаа хүмүүсийн одоо цалин мөнгө дээр анхаарахгүй байна. Энэ асуудлууд байгаа. Дутагдуудын бид нар бол илэн далангүй бичгэн дээр бол бичээ болсон байна. Ямар ч байсан энэ элемент компани ландфил хийж байгаа трактор тоног төхөөрөмжөд анхаарч байна. Цаашдынхаа хогны менежментээ сайжруулах байна гэдэг дээр бид нар бас энэ дээр нэгдсэн зөвлөлийн хурлаараа шийдвэр энэ дээр болсон байна. Тэгэхээр элемент компани өнгөрсөн хугацаанд одоо алдагдaltaй ажилладаг гэдэг чинь үнэхээр ийм алдагдал үүсээд юм уу? Манайд бол 2 мэдээлэл хийгээд байгаа. Өнгөрсөн жил бид нар ийм алдагдaltaй ажиллаа гэдэг байгаа. Бид нар энэ засаг даргын зөвлөлөөр тооцоолоод бас яг алдагдлыг нь таана нарийн тусгай гаргаад ирээч гэдэг зүйл байсан хэдий боловч тусгасан боловч энэ яг үндэслэл багтаа байгаад байгаа. 2017 онд ландфил хийсэн 16 оны эхний хагас бол огт ландфил хийгээгүй байж бид нар энэ дээр ландфил дээр ийм зардал гарсан байна гэдэг юм элемент компани тавьж орж иж байгаа. Бид нар өөрсдөө энэ орон нутагт амьдарч байгаа учраас энэ элемент компани хаана юу хийж гэн юу хийхгүй байна гэдгийг тодорхой мэдж байгаа хүмүүс шүү дээ. Тийм учраас бас энэ дээр бас учир зүтгэлтэй байгаа гэдгийг албан бичгэн дээр бас зогсдолцсон байгаа.
Онцгой байдлын ерөнхий газар Америк нэгдсэн улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яам Аз номхон далайн цэргийн командлалтай хамтран говийн чон 2018 гамшигын хор уршгийг арилгах олон улсын сургалт дадлага сургуулийг энэ сарын 28-наас эхлэн баруун бүсийн төв Ховд аймагт зохион байгуулж байна. Тус сургалт дадлага сургууль зохион байгуулалттай холбогдуулан Ховд аймгийн онцгой комисс, гамшигаас хамгаалах орнуудын алба, мэрэгжлийн анги аж ахуйн нэгж байгууллага, сайн дурын хийсгүүд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжлээ. Говийн чон 2018 олон улсын сургалт дадлага сургуулийг бүсийн удирдлага зохион байгуулалт, харилцан ажиллагаа сэдвийн хүрээнд танхимын сургалт болон болзошгүй гамшигын хор уршгийг арилгах чиглэлээр бодит нөхцөл байдлыг дуурайлан үзүүлэх дадлага сургууль гэсэн хоёр үе шаттайгаар зохион байгуулах юм а. Сургалт дадлага сургуульд Монгол улс, Америк нэгдсэн улсын оролцогчдоос гадна Австрали, Канада, Франц улс, нэгдсэн үндэсний байгууллагын суурин зохицуулагчийн газар, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Дэлхийн зүүн, JICA, Японы хүүхдийн ивэг сан, Мерсикор, Адра Монгол, олон улсын улаан загалмайн, улаан хавирган сар нийгэмлэг, Монголын улаан загалмайн нийгэмлэг, Caritas Чех зэрэг байгууллагын нийт 200 гаруй төлөөлөгч оролцсноо. Дадлага сургуулийн үеэр манай аврагчид Америк нэгдсэн улсын Аляскийн үндэсний гвардийн мэрэгжлийн аврагч нартай урсгал урс уул нурангаас ирэн хайх аврах ажиллагааны хамтарсан дадлага сургууль хийхээр бэлтгэлээ ханган ажиллаж байна. Монгол улсын гавьяа тамирчин төгс цогт мэрэгжлийн боксын 10 дахь тулаанаа хийж, Колумб боксчин Оскар Эскандоныг 3 дугаар үед хүн цогцолтоор ялан Монгол төмнөө баярлуулсан мэлээ. Энэхүү тулааны дараагаар төгс цогт Жансанда 10 дугаар байранд бичигдэж эхэллээ. Түүний өмнө 3 Их Британи, 3 Мексик, 2 Америк боксчид бичигдсэн байна. Түүний дараагийн тулаан дэлхийн аваргын тулааны өмнөх ширүүхэн сорилуулах бөгөөд өрсөлдөгчөөр нь ямар боксчин тодорхой бус байна. Ямар ч төгс цогтын энэ жилийн эхний зорилго эхнээс амжилттай хэрэгжиж эхэлсэн мэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэд ажилдаг хэлний бодлогын үндэсний зөвлөлийн шинэ бүрэлдэхүүн өчигдөр ерөнхийлөгч Баттуулгад бараалхаж Монгол хэл бичгүүсгийг хэрэглэх, хамгаалах, хөгжүүлэх асуудлаар ярилцлаа. Хэлний бодлогын үндэсний зөвлөлийн ажлын албаны дарга наран гэрлийн танилцуулснаар хэлний бодлогын үндэсний зөвлөлийн өмнөх даргын тогтоолоор Монгол хэлний зөв бичих дүрмийн тойл номыг бүтээж эхэлсэн нь 2 жилийн хугацаанд үргэлжилж дууссан байна. Монгол хэлний зөв бичих дүрмийн тойл номыг бүтээхэд хэлний бодлогын үндэсний зөвлөлийн одоогийн гишүүд мөн оролцсон бөгөөд нийт 20 гаруй эрдэмтдээс бүрдэх ажлын хэсэг ажиллаж хэл шинжилгээний академич шинжлэх ухааны докторууд хувь нэмэр оруулжээ. Монгол улс 1983-оноос хойш дамжин сүрэн Б осор нарын Монгол улсын дүрмийн тойл 18,000 хүүхдэд тойл бичгийг хэрэглэж хэвшсэн юм а. Харин хэлний бодлогын үндэсний зөвлөлөөс гарч буй Монгол хэлний зөв бичих дүрмийн тойл нь номонд 37,486 үг орсон бөгөөд 6,000 орчим гадаад үгсээс шигшээж 1,000 гадаад үгийг номонд оруулжээ. Энэ номыг хэвлэх хэсэг асуудлыг хилцэхээр хэлний бодлогын үндэсний зөвлөлийн шинэ бүрэлдэхүүн өчигдөр анхны хуралдаанаа хийж Монгол хэлний тухай хууль зааснаар хэвлэх шийдвэрт хүрсэн байна. Мөн ном хэвлэгдэн гарснаар 1941 оноос хойш гарч байгаа Монгол хэлтэй холбоотой маргаан нэг тийш шийдэгдэж байгаа талаар хэлний бодлогын үндэсний зөвлөлийн дарга Ардын багш Дулам Монгол улсын ерөнхийлөгч Баттуулгад танилцуулсан юм а. Номыг Монгол хэл уран зохиолын хичээл заадаг 9600 гаруй багш болон төрийн албан хаагчдад 6 дугаар сарын 15-ны дотор үнэгүй тарааж өгөх юм байна. Түүнчлэн уулзалтын үеэр Монгол бичигт шилжих асуудал, үүнтэй холбоотойгоор Монгол бичгийн Unicode буюу олон улсын стандарт кодчлалын асуудлыг дэлгэрэнгүй ярилцжээ. Энэ зуны спортын хамгийн том тэмцээн болох 2018 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн эхлэхэд 16 хоногийн хугацаа үлдээд байна. Бид дэлхийн аварга шалгаруулах тэмцээн болох 12 цэнгэлтгэх цувралаар танилцуулж байгаа юм а. Энэ удаад тэмцээний шигшэг тоглох Москва хотын Луужник цэнгэлтгэхийг танилцуулж байна. Москва хотын төвд байрладаг Луужник цэнгэлтэх бол дэлхийн хамгийн том цэнгэлтгэхийн нэгд зүй ёсоор ордог юм. Нийт 81,000 хүний багтаамжтай уг цэнгэлтэх Европ төвдөө хамгийн томдоо орно. Энэ цэнгэлтэхэд болж байсан хамгийн том хөлбөмбөгийн тоглолт бол 2008 оны аваргуудын лигийн шигшээ тоглолт байсан юм. Бараа төгдөж болсон тус тоглолтод Манчестер Юнайтед клуб Челсиг пенальтаас хожиж байсан юм а. Луужник цэнгэлдэх анх 1956 оны 7 дугаар сард ашиглалтанд орж байсан бөгөөд ердөө 450 өдрийн дотор
бүрэн барьж дуусгасан байдаг. Оросын шигшээ багийн эзэмшилд байдаг уг цэнгэлтгэд 1980 оны зуны олимпийн наадам зохиогдож алдаршиж байсан ч 2хан жилийн дараа Европын цомын тэмцээний шигшээ тоглолт Оросын Спартак Москва болон Нидерландын Харлем багуудын хооронд болоход 66 хүн өмнөөс болж дарагдсан нас болжээ. Мөн энэ цэнгэлтгэд 1999 оны Европын цомын тэмцээний шигшээ тоглолт Парма болон Марсель клубуудын хооронд болж байсан юм а. Аврагуудын лигийн финал дэлхийн аварга олимпийн тоглолт болж байсан цэнгэлтгээ ердөө 4хэн ширхэг байдаг. Үүний нэг нь лууж нэг юм а. Бус нь Лондоны Wembley, Ромын Олимпи, Мюнхний Олимпийн цэнгэлтгүүд юм а. Европын хатуу ширүүн цэнгэлтгэр нэрлэгдэх лууж нэгт өмнө нь хиймэл зүйлийг ашигладаг байсан бол энэ жилийн дэлхийн аварга зориулж натурал зүйлийг ургуулжээ. Дэлхийн аваргын түүхэнд анхудаа бүх талбай натурал зүйлэгтэй цэнгэлтэх нь лууж нэг болж байна. Улсын хурлын төсвийн байнгын орны өчигдрийн хуралдаанаар хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамрах хүрээг нэмэгдүүлэх талаар авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлцүүлэг хийлээ. Засгийн газар Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төслүүдийг нэгтгэн боловсруулсан бөгөөд өрхийн мэдээдийн нэгдсэн санд бүртгэгдсэн өрхийн тэгээс 18 хүртэлх насны нийт хүүхдийн 80% хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг сар бүр олгохоор тогтоолын төсөл тусгажээ. Мөн нийгмийн халамжийн тухай хуулийн 3.1.11-д заасан босго шугамын харгалзах оноог шинчилж хүүхдийн мөнгөнд тэтгэмжид хамрах хүрээг тогтоох, хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлтэд өрхийн судалгаа хийж хүсэлт гаргасан иргэдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмж олох асуудлаар олон улсын холбогдох байгууллагатаа зөвшөөрсөн. Монгол улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлтийг хангах, цаашид хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамрах хүрээг үе шаттай нэмэгдүүлэх, цаашид хүүхэд бүрт олгох асуудлыг судалж санал холбогдох хууль тогтоомжийн өөрчлөлтийн хамт улсын хуралд өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгахаар тусгасан байна. Дараагийн мэдээ. Олон улсын улаан загалмаа улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбоо, Австрийн улаан загалмаа нийгэмлэгийн холбооны дэмжлэгтэйгээр Монголын улаан загалмаа нийгэмлэг, дунд шатны улаан загалмаа хороод гамшигын бэлэн байдлыг хангах гамшигыг даван туулах чадварыг дээшлүүлэх төслийг хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд гал төмрийн эрсдэлтэй бүс болох хяргас суманд гал унтраах иж бүрэн тоног төхөөрөмжийг гардуулна өглөө. Сүүлийн жилүүдэд Монгол улсад гал төмрийн гамшиг их гарах болсон. Манай аймгийн хувьд ч ялгаагүй эрсдэл ихтэй тооцогдож байна. Учир нь сүүлийн жилүүдэд хур бороо багтай гандуу зүм болж байгаатай холбоо нь тайлбарлаж болно. Энэ жутгаар Өндөранга хяргас сумуудад ойн төмөр гарсаар байна. Ойн төмрийг унтраахад мэргэжлийн багаж тоног төхөөрөмжгүйгээр нүцгэн гараараа тэмцэх боломж учраас Монголын улаан загалмаа нийгэмлэг олон улсын хүмүүнлэгийн байгууллагуудын дэмжлэгтэйгээр төсөл хэрэгжүүлж манай аймгийн 2 суманд тус бүр нь 10 сая төгрөгийн 13 нэр төрлийн багаж хэрэгслээр хангалаа. Мөн 15 сайн дурын идэвхтнийг 2 хоногийн сургалтаар бэлдсэн нь цаашид сумын иргэдэд гамшигын талаар сургалт сурталчилгаа явуулах нөхцөл боломжоор хангасан хэрэг боллоо. Олон улсын улаан загалмаа улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбоо, Австралийн улаан загалмаа нийгмийн дэмжлэгтэйгээр Монголын улаан загалмаа нийгэмлэг, дунд шатны улаан загалмаа хороо одоо энэхүү гамшигын бэлэн байдлыг хангах, гамшигыг даван туулах чадварыг одоо дээшлүүлэх ийм төслийг хэрэгжүүлж байгаа. За өнөөдөр одоо Увс аймгийн Өндөр ханга Кяргас гэсэн одоо бас гал төмрийн эрсдэл өндөр ийм 2 суман дээр гал унтраах, гамшигын бэлэн байдлыг хангах иж өрн тоног төхөөрөмжүүдийг өгж байгаа. За нийт 10 сая төгрөгийн өртөгтэй. За энэ тоног төхөөрөмж нь бол 143 төрлийн одоо 13 төрлийн одоо тоног төхөөрөмжүүдийг өгч байгаа. Гал унтраах багажууд, гал унтраах одоо тоног хэрэгслүүд, дээр нь одоо энэ усны одоо хөөрөг тийм ээ, ус ингээд нөөцлөөд одоо гал төмөр гарсан шаардлагатай үед нь бол тэр галыг унтраах. За түүнээс гадна 15 сайн дур идэвхтнийг бас бэлтгэж өцгтөр сургалтыг зохион байгуулж, за ямар нэгэн гамшигын үед бэлэн одоо байж үйл ажиллагаанд оролцох юм сайн дур идэвхтнийг бэлтгэсэн 2 өдрийн бид нар энэ суманд ажиллаад одоо энэ одоо материалыг энэ баазын зүйлүүдийг хүлээлгэж өгөхөөр за энэ арталт нь одоо байгаа энэ байшинд бол энэ гамшигын бэлэн байдлын тоног төхөөрөмжүүдөд байрлсан. За энийг шаардлагатай үед гаргаж ашигладаг ийм одоо байрыг бас барьж ашиглалтанд оруулаад одоо өнөөдөр хүлээлгэж өгч байгаамаа.
Энэ жил гандуузан болох төлөвтэй байгаа учраас ой хэрээр явахдаа ил задгаа гал гаргахгүй байхыг анхааруулж байна. Таны санамсар болгоомжгүй үйлдэл байгаль их дэлхийд нөхөж баршгүй хохирол учруулдаг юм а. Аймгийн улаан загалмаа Дараагийн мэдээ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөртөө зориулан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, Улаангом сумын засаг даргын тамийн газар болон бусад холбогдох байгууллагууд хамтран мөрөөдлийн цэцэгтэй хүүхэд нас нэгдсэн арга хэмжээг энэ сарын 1-ний өдөр төв цэнгэлдэх хүрээлэнд зохион байгуулна. Мөрөөдлийн цэцэгтэй хүүхэд нас нэгдсэн арга хэмжээний үеэр хүүхэд багчуудын дунд гүйлтийн тэмцээн, ундаг дугуйн тэмцээн, гэр бүлийн тэмцээн зохион байгуулагдахаас гадна жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн нэрмжит цэцэрлэгийн насны багчуудын үндэсний бүхийн барилдаан зохион байгуулагдах юм байна. Энэ удаагийн барилдаанд 64 өсвөрийн хүчтэн зодоглон энэхүү барилдааныг энэ жил 70 жилийн түүхэн ойгоо тэмдэглэж байгаа нархан 3 дугаар цэцэрлэг дэмжин оролцохоо мэдэгдсэн байна. Мөн бусад цэцэрлэгүүд хүүхэд багчуудаа өргөнөөр оролцуулахыг зохион байгуулагчдын зүгээс хүсэж байна. За олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр жил бүрийн 6 сарын 1-ний өдөр бол бас Улаангом сумын хэмжээнд бол бас томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. За өнөөдөр бол энэ байдлаар бол хүүхд гэр бүл хөгжлийн газар, за Улаангом сум одоо холбогдох газрууд нийлээд одоо мөрөөдлийн цэцэгтэй хүүхэд нас гэсэн нэгдсэн арга хэмжээг 6 сарын 1-нд төв цэнгэлэх зохион байгуулахад төлөвлөд байна. За энэ арга хэмжээнд бол Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн нэрмжтэй өсвөрийн бүхийн барилдааныг бол 64 бүхийн барилдаан зохион байгуулагдана. За манай төлөөлөгчд бол жил болгоно энийг өөрсдөө ивент итгэж зохион байгуулдаг. За энэ арга хэмжээнд бол бас нархан 3 дугаар цэцэрлэг бол 70 жилийнхаа ойг энэ жил одоо тохиож байгаа. Энэтэй уялдуулаад энэ өсвөрийн бүхийн барилдаантай бас хамтран оролцож өдөржингөө чиглэлээр эрүүлсэн байгаа. Ийм учраас бол энд бол цэцэрлэгийн үед бол бас тодорхой хэмжээний чиглэлээр одоо өөрсдийнхээ бөхчүүдээ бэлдээд оролцож байгаа гэдгийг хэлмээр байна. Хүүхдийн баярын үеэр зохион байгуулагдах нэг томоохон арга хэмжээ бол Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар олгогддог төрийн дээд шагнал алдар дэхийн одон гардуулах ёслол хүндэтгэлийн арга хэмжээ юм а. Энэ жил Улаангом сумаас 11 1-р одонгоор 105 их 2-р одонгоор тус шагнагдана. Улаангом сумын хэмжээнд алдар дэхийн одон гардуулах ёслолын арга хэмжээ зохион байгуулагдана талбайдаар. За өнөө жил бол алдар дэхийн 1-р зэргийн одонгоор 10 их 2-р зэргийн одонгоор бол 105 их нийтдээ 115 ихт бол төрийн одоо Монгол улсын ерөнхийлөгчийн одоо төрийн дээд шагнал алдар дэхийн 1-2 одонгоор шагнагдахаар холбогдох одоо бэлтгэл бүх зүйл бол бэлэн болоод байна. Ийм учраас одоо энэ одоо томоохон арга хэмжээнд контент эцэгчүүд за хүүхэд багчууд бол бас нэгдсэн арга хэмжээнд оролцоорой гэдгийг бас уриалж байна. Хүүхдийн баярын нэгдсэн арга хэмжээ 6 дугаар сарын 1-ний өглөө 10 цагаас төв цэнгэлдэх хүрээлэнд зохион байгуулагдах тул эцэгчүүд хүүхэд багчуудаа бүхнийг цагтаа хүрэлцэн эрхийг уриаллаа. Дараагийн мэдээ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баярыг тохиолдуулан та бидний сайн мэдих уянга төвийн дэргэд байрлах дийлгүүрт хүүхдийн сайн чанарын солонгос хувцасны үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Тус үзэсгэлэн худалдаа 6 дугаар сарын 1-ний өдөр хүртэл үргэлжилнэ. Их урсын баяр хаяанд ирсэн энэ өдрүүдэд эцэгчүүд бяцхан өрсөстэй баярын гоёлыг бэлтгэхээр зэхэж байгаа нь лавтай. Тэгвэл та бүхэнд нэг нь үзэсгэлэн худалдааны талаар дуулгая. Тодруулбал хүүхдийн баярыг тохиолдуулан та бидний сайн танил уянга төвийн дэргэд байрлах төвд Солонгос улсын сайн чанартай хүүхдийн хувцасны үзэсгэлэн худалдаа явагдаж эхэллээ. Үзэсгэлэн худалдаанд хүүхдийн солонгос унтлагын хувцаснууд нэгжийн үнэ нь 15,000 төгрөгөөр, хоёрыг абл өрдөө 25,000 төгрөгөөр, тэгээс 2 насны хүүхдийн загварлаг гутал нэгжийн үнэ нь 15,000 төгрөг, хоёрыг авбал 25,000 төгрөгөөр мөн таны бяцхан хүнжийг эрхэмсэг ганган харагдуулах палажнууд өнгө загварын өргөн сонголттойгоор ердөө 10-аас 25,000 төгрөгийн хооронд худалдан авах боломжийг олгож байна. Тус үзэсгэлэн худалдаанд солонгос хүүхдийн хувцаснаас гадна чанараараа дэргүүлэгч бэжин давуу материалтай ор хүнжлийн давуу нэг хүнийхэн 20,000 төгрөг, хоёр хүнийх нь 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Мөн бүх насныхны цэвэр давуу ноёмсыг зах зээлийн ханшнаас 3 дахин хямдхан үнээр худалдаж байгааг дуулгая.
Та бүхэндээ их хүрсэн баяр тохиолдолд манай үзэл судалтай 50-с 70% амьдралтай солонгос хүүхдийн хувцснуудаа авчирсан байгаа. Манай онцлогын хувцсууд бүгд 15 мянга, хоёрыг бол 25 мянга болж хэмдэрч хүүхдийн 0-оос 2 насны гутлууд маань 15 мянга төгрөг байгаа. Бас хоёрыг бол 25 болсон байгаа. Мөн хүүхдийн хувцас хоёрыг 5 мянга гэсэн бараас байгаа. Хоёрыг 5 мянга. Мөн бүх охтын хөөрхөн 6 сарын 1-нд өмчөр палашууд маань 10-аас 25 мянган төгрөгийн үнэтэй ирсэн байгаа. Мөн та бүхэндээ 100% даван оймснуудаа бүх насны хүмүүсийн оймсыг 1000 төгрөөр авчирсан байгаа. Өөрөөр та нэг оймсны мөнгөөр 3-ыг авах боломжтой байгаа. Онцгой хэмдрэлтэй үзэгслэн худалдаа цөөхөн хоног үргэлжлэх тул эцэг эхчүүд хүүхэд багчууд та бүхэн яараарай. Хаягийг дахин дуулгая. Уянга төвийн дэргэд байрлах төвд солонгос хүүхдийн хувцсны үзэгслэн худалдаа явагдаж байна. Хүүхдийн баярын жаргалтай баяр хөөртэй мөч бүхнийгт нь илтгэх гоёлоо эндээс боломжтой.